өнгөрсөн шинэ Улаанбаатар хотод тохиолсон аймшигт ослын үеэр эрүүл мэндийн дан насаараа хохирсон нийт хүмүүсийн ар гэр төрөл төрөлдөд одоо харамсал эмгэнэл илэрхийлж байна үзэгчтэй. Premier Sports Network-ос бэлтгэн хүргэдэг Хөв нөөц нэвтрүүлгийн 10 дахь дугаар инхүү хөлж байна. За өнгөрсөн 7 өнөخت Монголын сагсан бөмбөгт өрнсөн сонирхолтой үйл явдлуудын талаар бид өнөөдрийн нэвтрүүлгээр ярилцах болно. Эмэгтэй плей-оффын тоглолтуудын цуврал тоглолтууд маш сонирхолтой өрнсөөр байгаа. За харин эрэгтэй лигийн хувьд улирлын тоглолтууд энэ 7 өнөخت, эх 7 өнөخت одоо дуусах төлөвтэй байна. Тэгээ плей-офф маань эхлэн хүснэгтийн байрлал бол маш сонирхолтой. Хүснэгтийн 1-2 дугаар байрыг өрсөлдөө. За плей-оффт ирэх оролцох, плей-инд оролцох эрхийн өрсөлдөөнүүд урдийн адил сонирхолтой ширүүхэн өрсөлдөөнөөр үргэлжилсээр байна. За мөн дасгалжуулагчийн сургалтын, С ангиллын сургалтын сүүлийн үе шат эхэлсэн дуусах төхөж байгаа гэх мэт одоо сонирхолтой мэдээлэлүүд байна. Мөн өнгөрсөн өдрүүдэд болсон нэг мэдээлэл бол 3 сар 3 сагсан бөмбөгийн олимпийн эрхийн тэмцээний хуваариуд гарсан байна. Эдгээр сэдвүүдийн талаар бид өнөөдөр ярилцах болно. Манай нэвтрүүлгийн хамтран хөтлөгчөөр сагсан бөмбөгийн тайлбарлагч, аналист Төмөр ажиллаж байна. Иргэд болж байгаа таатай Төмөр аха. За тэрэлдэжсэн таатай байна. Минд үргэ. Тэгээд 2 дугаар өнгөцсөн байна. Нэвтрүүлэгт нь оролцохгүй. Тэгээд нэвтрүүлэгт эргэж ирж байгаа да их баяртай байна. Тэгээд улирлын тоглолтууд ерөөдөө өндөрлөөд эрэхтэй одоо лигийн хувьд бол маш сонирхолтой үед орж штэ. Одоо аль багууд хийдэр гарах уу? Сагсан мөнгө сорч үзэгчд маань өөртөөхөн тааврыг дэвшүүлцгээж байгаа ийм өдрүүд үргэлжлэж байна. За тэгээд өсөлтийн дээгүүр явж байгаа багууд гэлтгүү доор явж байгаа тэмцэлч гэсэн бид нар улирлын туршид ярьж байгаа. Тэнд одоо илүү одоо ширүүн өрсөлдөөнүүд болж байгаа. Тэгээд бид нар магад 9 оны дугаараа үргэлж чад плей-оффын байрлалууд тодорхой болсон. Ингээд багы зурлууд эхэлсэн явж авах бах. Тэгээд эмхтэй лиг бас их сонирхолтой болж байгаа тийм. Тэгээд эмхтэй лиг дээр одоо 10-т хүлгүүд гэдэг цуврал бол одоо үнэхээр сонирхолтой байна шүү дээ тийм. Монголын эмхтэй сагсан тийм одоо хүчтэй өрсөлдөөн сонирхолтой одоо хүмүүсийг ингээд биеийн бүр сандрахсан тийм өрсөлдөө юу болж байгааг уу гэж манай тайлбарлагчид бол яриад байгаа. За тэгээд лигийн багууд маань эцсийн байдлаар одоо легионер тоглолчдынхоо бүрэлдэхүүнийг сонгоод яг плей-оффын өмнө одоо нэг эцсийн бүрэлдэхүүнээ холбоо лигтээ өгсөдөө энэ хугацаа тулчж байгаа юм байна лээ. Тэгэхээр яг одоо үүнээс цааш яг энэ бүрэлдэхүүнээр тоглоно. Зарим нэг үзэгчдийн маань бас дэмжиж ирсэн легионер тоглогчид нь плей-оффын бүрэлдэхүүнд багтаагүй байх жишээтэй тийм. Тэгэхээр багууд одоо маань сагсныхаа ярьдагдаа нэг эцсийн сумаа тавьж гин гэдээ одоо яг л ийм үе шатны дээр ирчихэд байна. Тэгэхээр яг одоо энэ цаг мөчөөс хойш хожигдох ирэхгүй тоглолтууд бүх баг хожилын төлөө явна гэдээ одоо сагсны хувьд бол 2 дахь үйлрэл яг жинхэнэ үйлрэл эхэлж байна гэж бас ярьдаг. Энэ л цаг мөч төр ирч чад. Үнэхээр сонирхолтой үе дээр. Гадаад тоглогчдын солилцоо, тэгээ шилжилт хөдөлгөөн ч гэсэн энэ өдрүүдэд үргэлжилжсээр байгаа. Иргэн сануулхад плей-офф эхлэхээс 72 цагийн өмнө нэгэн байдлаар мэдүүлээ өгч гадаад тоглогч буюу легионер тоглогчдийнхөө нэрсийг нэгэн байдлаар өгсөн байх ёстой. Тэгээд энэ талаар ч гэсэн бид нөөдөр ярилцах болно. Өнөөдөр бид студидтэй мөн үндэсний дээдлийн одоо алдартай од тамирчдыг өрсөн байгаа. Эргээд студидтэй зочидтойгоо уулзцаа үзэгчтэй хэсэг хормоор уулзъя. Хөв нөөц нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар үндэсний дээдлийн альбиасны шар арыг Сингүүр брэнд ажиллаж байна. Өнөөдөр манай студид нэвтрүүлэгт маань оролцохоор Дархан Юнайтед багийн тоглогч Нямбаяр, Асын хүлгүүд багийн тоглогч Мөх Төвшин нар хүрэлцэн ирсэн байна. Та хоёрт орой мэндийг хүргэе. За орой мэндийг. За сонь сайхан юу та? Плей-оффын байрлал тодорхой болсон. Байрлал тодорхой болохын төлөө явж байгаа ингээд хоёр багийн төлөөлөл гэж харах нь шүү дээ. Тэгэд манай миний хувьд ч юм уу одоо ерөнхийдөө үлрэлийн хамгийн яг хүнд үе эхэлж байгаа. Тэгээд плей-оффт улирлын турш плей-оффт фокусч юу бэлтгэл хийсэн. Тэгээд одоо тэгээд цаг хугацаа маань ирж байна. Тэгээд тэрэндээ бэлтэл байна. United багийн хувьд одоо манай хувьд ч ерөнхийдөө Кодексийн хувьд бол плей-оффын боломж л байгаа. Гэхдээ яг уулзаа өөр багуудаас хамааралтай, манайхаас хамааралтай учраас ерөнхийдөө ер нь бол хэцүү. Гэхдээ плей-ин дээр 10 тоо үлдэхин төлөө одоо хоёр тоглолтлоо да. Хасаас хоёр тоглолт үлдсэн байгаа юм. Тийм, манай хоёр тоглолт үлдсэн. Манай хоёр тоглолтоос хоцсоо ажигдсан хамаагүй. Ер нь манай байрлалыг бол нэг шиг. Таваараа гарах нь ойлгомж таа. Тийм. Тэгээд хамгийн сүүлийн тоглолтхоор манай майнерс таагаа. Тэгээд тэрэн дээр манайх
бас нэг шийдвэр гаргаж таарах бах. Майнерстай таарах уу? Яах уу гэд магадгүй. Тиймэрхүү тоглолтын зураг хараг зураглал харагдаж байгаа. За, тоёрын хувьдас миний хувьд одоо үзэгч сэтгүүлчийн хуваар энэ удирлын талаар бас ярилцмаар байл да. Хоёла багаа солио шинэ багт очсон маа тий. Ер нь сонголтуудыг удирлынханд яад хийх болов? Тэгээд яг одоо яг шинэ багуудтайгаа ямар байна гэдэг талаар. За, эхлээд мөх төвшөө хасгал. Аа. За, миний хувьд болохоор би нөгөө бэлгүүн сэрэглэн одоо бид нар нэг найзуудтай. Тэгээд миний ерэн сакс тоглож гиснээс шир нь хооронд өрсөлдсөн. Тэгэнгუთа яг энэ жилийн үед болохоор бид нар хоорондоо нэг найз нөхдийн хуваар ярилцаад тэгээд яг нэг жил ингээд цуг дайраад үзье. Тэгээ одоо бид нар чинь залуу байхаа болж байгаа. Залууд бол хоорондоо өрсөлдөл нэгнийгээ ялж ялагдал ингээд зөндөө явдаг гэсэн. Тэгээ одоо бол бас нэг нийлээд хамтраад тоглоод үзье гэдэг байр суурь нэр нь бэлгэн сэрэглэн тэгээд хөлгүүдогийн тавьсан санал болно тэ. Тийм хүмүүсээс хитэн багийн санал ирсэн байсан. Надаа хоёр баг л гэсэн. Тэгээ хуучин багтайгаар нэг 3 баг боллоо тэ. Тэгээ дээрэс нь бас манай ганц нэг найз нар маань бас тусда бэлгүүн дээртэй хойлонтой найз. Тэгээд юу ячаач ээ. Бэлгүүнтэйгээ нэлээд нэг жил тоглоод үзээч ээ. Найзууд нь бас тусалж чадчих чинжэнэгээрээ багийг ч ингээ гоё дэмжиа гэдэг байр сууриас тэгээд ерөөхдөө хөлгүүд дорсон баг. Нимба дахин United-ийг сонгосон шалтгаан юу байв? Сүүлд барьдад байжгаад ишүү явьж байгаа л үү? Хэлсэн. Аа. Би чинь танд гардад чинь 9 жил болсон байл шүү дээ. Тэгээд ерөнхийдөө угаасаа бас багаас солиё гэд. Тэгээр яг нөгөө дахин United-ийн эзэн Цоомаах маань санал тавиад. Аа. Цоомаа өөрөө бас гардын эзэн байсан тийм. Гард хөрөнгө оруулагч байсан шүү дээ. Тэгээд Нимба ороод ирэч гээд. Аа. Тэгээ орё гээд. Тэгээл орсон да. Одоо багийн том ах байх ямар байна? Оо энэ залуучууд байна шүү дээ. Тийм сайхан байна нөө тийм. Залуучдын ирч хүч тэгэл өөр шүү дээ. Тэгээ хамгийн гол нь гадаад дасчлагч байгаа. Бас гадаад дасчлагчаас их юм мэдจีน, сурчин, дүүнер чих юм мэд сурч байгаа. Тархан United багийн хувьд дандаа одоо нэг орон нутагт тээ сагсан мөнгөний хөгжлийг илүү тэлэх зорилгоор дандаа дарахнаас тамирчдыг юу нэвж бүрдүүлсэн дээ. Таний хувьд бас яг дарахных юм уу? Мошхтаас эхэлж дарахных гэд андуурдаг шүү дээ. Манай тайлбарлагчд хүртэл бас тэгж ойлгосон тохиолдол. А гэхдээ Огийн утган жаргалах хэлэхдээ ер нь бол дарахын төрсөн дарахных гэдгээс яг та өөрөө тайлбар хийгээч дээ. Би чинь яг төрсөн нутаг бол Төв аймаг Сүмэр сум шүү дээ. А за. Тэгээ яг 2 дугаар ангиас хотод сурцсан. Тэгээ 23 дугаар сургууль сураад. Оо за. Та хоёр чинь нэг сургууль юм шүү дээ. Би чинь болохоор легонер байхгүй юм. Яа нэм баяр чи 23 тоглолдог. Би чинь 23-аас өөр сургууль сурдаг. 23-аас тоглолдог. Тэгэхээр юм хэдэ хоттоо төрж өссөн тий. Дархных биш юм байш шүү. Тэгээ тайлбарлагч нар анзаараад байгаа юм. Дархны унган хүү юм уу вэ? Дархны United багч легонер авцсан байгаа юм биш үү? Тий, би үзээ сууж байсан чи пүү манайс дархных болцсон байна гэд гайхаад байжсан. Гэхдээ баг би ханцаараа баг дархных биш واخа. Бусд нь ер нь бол бүгд дархны. Аа. Тий юм биш. Би спортод хөрөнгө оруулалт хийгээд явж байгаа. Одоо Дархны United багийг энэ хөрөнгө оруулалт хийгээд багийн үүсгэн байгуулалт явж байгаа. Би бас найзууд багийн эцүүдтэй чи хөрөнгө оруулалттай. Тэгээ цоомоо Напа гэдэг нэг зэрэгтээс маш их талархаж байгаа яг тэгэхээр энэ одоо багийн спорт энэ том спортод ингээ хөрөнгө оруулаад төрсөн нутгаараа овоглоод баг одоо дарахан ч бас спортын ордонтой болж байгаа тун утгахгүй дахин United баг гэртээ тоглолтууд авахгүй боломжууд бас бодиттой байгаа гэдэг утгаараа тэгээд энэ бол маш том зүйл хийж байгаа гэдэгт нь баяртай явж байгаа хүмүүс маш их талархаж байгаа шүү. Тэгэхээр ер нь тэр дээр нэмээд хэлэхэд нөө юу штэ энэ одоо энэ дарахан United бага залуучууд чинь бараг одоо миний мэдхийн 4-5 жилийн өмнөөс эхлээд сүрүүс ингээд яваад байгаа тийм тэрэн дээр нь манай Аз 2-оор ажилладаг байсан. Аза эдрийг ингээд бэлдээл багаас нь яваал тэгэл эн тэн дөр өөрөө дандаа ингээд заалмал болдохгүй байна. Ингээд тэгж ингээд цоомох бүгдийн зохицуулаад тэгэл Аза над руу аваад ийм заал ингээд тэгээ хүүхдүүдэд бэлдмээр байна гэл ингээд зөндөө явсан. Тэгэл тэр бэлдснийхаа үр дүн ч гэсэн хүүхдүүд нь ирс ирс мэдэгдээл тэ. Тэгэл бэлгүүн дээр ажил хөлгүүд рүү яваал тэр одоо тэмүүлэн бэлгүүн дээр байсан. Тэр нь тэмүүлэн гэдэг одоо түрүүлж майнерт байсан хүүхдүүд байсан. Эдэр чинь бүгд төрөө цог байсан. Тэгэл тэр хүүхдүүдний шилэгдэж шидэл энэ тэн баг руу яваал тэр айгуу тийм нэг тийм арга барил явж байгаа системний дарахын нэт багийн цомоохыг явуулж байгаа энэ нь надад айгуу тийм зүв санагддаг. Тэ бүгдийн эхнээс нь яваа. Тэ тэгэнгүүтээ яаж ингэ багийг босгоод ингээд багаас нь яваад их энэ чинь зориулах нь хөгжлийн лигтээ энэ жил ороод уул нэрхээ авах хэрэгтэй байсан. Тэгэнгүүт бас нэг юм боломж гарч ирээд тэгээд тэрэндээ өрсөлдөөд одоо ингээд
дараа жилийн ихд орох эрхээ баталгаажуулаад плей-ин тоглох эрх мэрх одоо тэгээд плей-офф болоод плей-офф гэдэг ингээд бүх юм ингээд айгүй надад зүг явж байгаа гэж санагдаад байна. Тэгээд дасгалжуулагч авчирсан байгаа. Тэгээд бас нэг тэр дахны хүүхдүүд дээр нэг өндөр дасгалжуулагч ажиллаад байгаа. Сэрв дасгалжуулагч ирсэн байгаа. Ахын төсрийн хүүхдүүдэд ажиллаж байгаа юм тийм. Тэгэхээр эн чинь бол бүр ингээд багасаа бүлт хийгээд л тийм том хөтэйг төлөөлж байгаа. Энэ завшрыг дайлендуулаад багийнхаа спонсор юм одоо баярлаа гэж. Аа гадгаас даалгаварч авчирсан. Хамгийн зүрх дотроо болчоод орж ирсэн байна. Цомахта баяр хүрье гэж юу. Тэгэж Дархан United бол ирээдүйдээ ирээдүйд амжилт гаргахад би бол эргэлзэхгүй байна. Мэдээ залуу баг анхудаа дэдлэгт орж байгаа. Тэгээд дараа дараагийн жиллүүдээс илүү амжилттай хавуулаад явах хэрэг цаа хасын хөлүүдийн хувьд бол энэ үйлрэл маш сүр дуйлан шуугантай эхэлсэн. Манай нэвтрүүлгийн эхний дугаарууд дээр ч гэсэн байнга яригддаг талдаа дээр. Эхнээс л хүлгүүдийг ярьсан тийм. Одоо бүр сүултээ ингээ хүлгүүдээс өөр одоо цохох мишок алгуу гэж надаас хүртэл асуучаад байгаа. Гэвч яалтчвал ярих хэвээр хамгийн агуу түүхтэй багууд дээр. Яг дотор нь байгаа муушуу ахын хувьд бас ямар бай үлрэл бол нэх сайнгүй эхэлсэн шүү дээ яг үнэндээ. Тэр үед ихтэй таны хувьд бол бас одоо хараад ахад 50 байсан иймэрхүү зүйл болохыг мэдчихсэн. Багийн төлөвлөгөө байсан юм уу? Яг төлөвлөгөө ч яг ихний удирдах гэхэд угаасаа яг одоо бидний миний хувьд гэх юм бол жишээд би өөр дэш яг би ч одоо ингээд 34 настай тамирчин 34 тавтай болчихж байгаа хөөхтэй. Тэгэн гута яг одоо удирдал 11 сараас эхлээд 3 сар хүртэл нэг 5 6 сарын хугацаанд ингээд 11 сард формо ингээд хамгийн өндөр түвшинд нь байрлаа гэж бодоход тэрийг хадгалж явуу гэдэг амар хүнд болчихж байгаа хөөхгүй. Тэгэхээр мэдээж би одоо өөрийнхөө хувьд ч юм уу тодорхой хэмжээнд өөрийнхөө планыг гаргаж байгаа хөөхтэй. Би хизээ сайн багстай. Хизээ унтсан байх хэвээр, хизээ жоохон босох хэвээр, хизээ хаана яах вэ гэдэг дээр план дэж л явж байгаа. Гэтэл би тэр миний план онох онохгүй байдаг сай бичгүй лээ. Ямар ч өөрөө туршлагаар явж байгаа. Миний хувьд бол тийм байгаа. Тэгээд үлрэл эхлэхэд бол мэдээж манайх бүх юм шинэ болцсон байсан шүү дээ. Төрүүлжлийн үлдснээс NASA, SEGI, AND, TOM дөрөв шинэ дасгалжуулагч тийм. Тэгээд хоёр шинэ дасгалжуулагч, тэгээд бүх юм шинэ болцсон, явж байгаа арга барил нь өөрчлөл шинэ болцсон. Тэгээд бид нар чинь яг үнийг хэлэхэд нөгөө нэг одоо Европ дасгалжуулагч ирээд яг мэрэгжлийн сагсан бөмбөгийг л тоглуулахыг бидээс шаардаж байгаа хүсэж байгаа. Тэгээд дасгалжуулагч маань угаасаа шууд өдрийн 3 бэлтгэл хийлгээл шууд тат тап гэлэг хэрэнгуй чинь бид нар нөгөө өмнө нь яг энэ арга барилаар яваагүй. Явжсэн ч гэсэн яг энэ ачаалыг авч яваагүй учраас ерөнхийдөө жоохон уун тэгээд менталити ч гэсэн уун те ингээд зөндөө юм болно тэгээд танай бэлтгэл дээр их сонирхолтой үйл явдлууд болсон тухай мэдээллүүд янз бүрийн сонгоор бас тамигийн зэгээс бас ирээд исэн шүү. Тэгээд дасгалжуулагч мэдээж өндөр шаардлага тавина. Бид нар тэр шаардлагад ингээд анх удаагаа орж үзэж байгаа учраас хүлэн зөвшөөрнө мэдээж зарим үедээ сэтгэл санаагаар унах үедээ хүлэн зөвшөөрөхгүй талгаар нь тэгээд баг ингээд нэлээд унж босоод ингээд явсан. Тэгээд эцсийн бүлэгт дасгалжуулагч угаасаа мэдээж хөгжлөлтөө орны сагсан бүгийн дасгалжуулагч нь дасгалжуулагчийнхаа өнгөс гарахгүй байх ёстой гэдэг дээр батлагаатай зогсоол. Тэгээд бид нэ одоо ямар ч сан тэр зам руугаа орсноос хойш ерөнхийдөө амжилт бас гайгүй тодортой хэвэн болж байна. Нэг хүн удирдахл ёстой болоод байгаа шүү дээ. Тийм тийм. Нэг бол тийм. Би өмнө одоо энэ нэвтрүүлгийн анхны дугаар гарч ирсэн бийлсэн. Манай ер нь жоохон дураараа шүү. Тэгэхээр энэ одоо Европ дасгалжуулагч нарын тэр өсөж байгаа багийн сахилгаат гэдэг юм баригдах бас жоох хугацаа хэрэгтэй байх гэсэн. United багийн үед энэ асуудал арай гайгүй, арай залуу хүмүүс болохоор одоо дасгалжуулагчийн юмыг чи бараг дамжуулж байгаа зүтэй. Тийм. Гэтэ гайгүй. Гайгүй юу? Тийм. Талчууж өөрөө шууд ерөөхдөө. Энэ бусад юмнуудаа ерөөхдөө базаал харагцаал. Тэгэд анзаараа харж байхад сэлгээний тамирчдын хажууд байж байгаа их нэр өндөртөө уртаа ийм залуу харагдаад байгаа шүү дээ, тийм. Тийм. Дасгалжуулагчийн хүссэн юм болоор бидний бэлтгэлдээ хийж байгаа юмыг л бидний хийгээдэг гэл хүсээд байгаа. Тэгвэл манай тамирчид маань яг тэрийг яг бэлтгэл дээр хийж байгаа шиг хийж өгөхгүй юу? Уул нь энгийн хүсэд байдаг. Тэрийг яг нэг тоглолт дээр хийж өгөхгүй л манай коуч нэрээр дууралаад байгаа. Аа тэгээд би яг зүгээр одоо мушууч бас анзарч байгаа. Дархан Юнайтийн тоглолтыг үзэж байхад аа энэ дээр сая нэг тэгчгүүд гэж жоохон хүлээцтэй байх юу? Ялч үн залуучууд арай залуу байгаад байна. Туршлага багтаа байгаад байна. Энэ л гол асуудал байна. Тэрнээс зүгээр ур чадварын хувьд, гүйцэтгэлийн хувьд боломж нь байвал тоглолт чадвартай хүмүүс харагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр Реалч үн чинь нөгөө та хэдийн тамирчин хүний туулж явдаг зам шүү дээ, тэ? Алдчихж тэрнээсээ суралцдаг, туршлагатай болдог. Тэр чинь л одоо энэ спортын хамгийн гол зүйл болоод байна. Тэгэхээр ер нь зөв яг гол нь энэ багийнхан цөмийг хадгалаад дахиад 2-3 жил явах. Тэрний дараа бодтой амжилт харах үед л ирэх байх л та. Зөв миний бодлоор хэлжлээ. Тэ, энэ жилийн үед манайх чинь 7 жил авцсан бас ерөнхийдөө анх орсон гэхэд ба ер нь бол багаараа бахархаж байгаа шүү, тэ? Шамлахаар. Өдрлийн өмнө төлөвлөгөө хийдсэн. Авах хэвээр хожлын таа төлөвлөгөө. Яг ийм юм гэж байгаагүй. Байгаагүй. Тийм. Гэтэ энэ ч бас том багуудаас хожчлоо. Ер нь бол тэ. Giant Killer гэдэг нь шүү дээ танаа гэж. Томчуудыг нь ухсалдаг гэдэг United чинь.
Гэхдээ ер нь бол бүх багууд плей-оффийнхаа ихний одоо плей-оффт орох гээд ихний 8 руу л зүтгэж байгаа юм шиг харагдчихсэн тий. Саяны яриа талбагдлыг одоо мөнх төвш ах муушу гэд одоо таны ер нь яа муушу гэдээ яг мулаан дээр гардаг муушу юм уу эсвэл мууш үү юм уу? Нимаш сай битгэх хэрэгтэй одоо 10 жилийн найз гэж. Юу уул нь тэр үед баг мулаан гарсан байсан юм уу? Гарсан байсан мөн. Тийм эртний юм л байна. 2003 онд л маш их гарсан. Гарсан байсан. Тэр агш өгч юм уу? Манай 10 жилийн найз Төрмагна Төөжгөө. Тэгээ одоо энэ Amazon-ын ундрах. Бид гуравчын 13-ых. Тэгээ 23-аас манай хоёр 23-аас тоглолтог нэмбэр эдэж бүгнөр тоглолтог байж байгаа. Тэгээд намайг одоо манай оогийн ярдэн та 13 шийдэн дээр би ингээд сандал өмсцөө. Тэгээд юм систем алган өмсцөн сакс тоглож байсан юм Карлсон шиг. Мөрөвчтэй жийстэй. Тэгсэн чинь л оогийн лаг тийм. Тий, оогийн лаг тийм юу? Шинжэжтэй. Ингээд үжид сууж байгаа. Харж байгаа аль нэг тоглож үзээгээл тоглосон чинь би оогийг алаад байсан гэнэ. Тэнгуут нь оогийн барыг араа дуутсан юм ааша тий. Яг хажуу талын байранд манай төөжгийнх байдаг. Тэгэл гадаа нь очил төөжгөө дуудаал. Оо энд нэг залуу энэ сакс тоглоод гараад ирж гээл. Тэгээ манай төөжгөөч ч бас сүртэй. Угаасаа л ер нь тийм нэг сүртэй юм багхгүй. Тэгээ тэр үед манай төөжгөө нэг өсврийн шгшээд ороод якут нэг саха хүүхдийн тэмцээнд явцсан байсан гэл. Тэгээ биш тэрийг бид анхлуудаа танилцж байгаа юм чи. Тэгсэн чинь Монголиа гэсэн өмсгөл өмсчихсэн. Яа, сүртэй гарч ирсэн шүү. 7-8. 7-8 тэ. Уул нь гарч ирсэн. Уул нь нэр нь нөгөө төөжгөө гэдээ багсан шүү. Тэгсэн чинь тэрийн андуурсан юм уу албаар тгсэн юм уу тууж уу гэж бичсэн. Аа цэмгэр хүн нөт өмсөг болсон. Тэгэл гарч ирээл намагч алаа дундлаа шүү. Орилж чарлаа л тэрчээс төөж сүр сүртэй гэж. Уу яасан гэл тэгэл алаа. Тэгэл бид гурав танилцаал цуг яагаад тгсэн чинь бид нар ингээм магнитик клуб их чи манад орж тоглох юм болох уу гэл. Миний нас масыг асуувал төөж гэж анх намайг хэндүү гэл. Тэгээс үлдээ яваад найзууд болоо. Тэгээд ганц нэг тэмцээн цуг ороод тэгээд нөхөр төөжгээд ихсэн. За юу яам байна? Мөнхөө гэхлээр чамаг талбай дээр мөнхөө гэдээ дуутахаар мөнх төвшин гэхээр амар ядраат урт байна тий болохгүй нь. Мөнхөө гэхлээр шал хөдөөних юм аа. Тэгээд манай төөжгөөд чи өөрсдөө нэг хотын дүүний сургууль нөгөө чигтэйхэн анган манган тэгээд нөхдөө тэмчин тий. Тэгээд мөнхөө гэхлээр хөдөөних юм аа. Юу гэхүү гэл. Тэгээд манай уугийн төөжгөөр суудсан. Надаа хоч өгөх гээд хоорон байгаасаа. Тэгээд за мо гэж байгаа. Тэгэл нэг мэдсэн чи оо за одоо өнөрс чам муу шүү гэдэг хэлсэн шүү. Тэгэл тэрнгүүрээ тэр чигээр явцсан. Дуудахад амар бусдаас арай ялгарна гэдэг юм шиг байна. Нэр нь баг сагсан мөн бүх толбогцсон түүхтэйгээ ингэж таасан шүү. Сүлдэл муу шүү л болцсон. Тэгэд одоо тэрүүрээ спорт сонирч сагс сонирч одоо танигдчихлаа шүү дээ. Нэмэлт тооч юу? Нэмбайр гэгүй. Нэмбайр гэдгээр л нэмбайр гэдэг өөр сагсч юм байхгүй. Байсан шандын нэмбайр өстэй аминдаа. Аа за. Рексс тавддаг байсан юм шиг тэг нэмбайр гэж задаг байсан. За би нэвтрүүлэг эхлэхэд ярьсан 3-3 сагсан мөмгийн Парис 2024 Олимпийн эрхийн тэмцээний хуваарууд гарсан, суглаа гарсан байгаа. Тэнд манай Монголын шигшээ багууд мөн оролцсон. За манай хоёроос 3-3 сагсан мөмөр өөрсдөө хичээлж ийсэн дээ. Та хоёр жирнас ижилхэл тал ихтэй хүмүүс шүү. За тэгэд эмхтэй баг маань бол хоёр тэмцээнд орох юм байлээ. Эрэгтэй баг гурван тэмцээнд орно. Одоо Унгарын Дебрецент болох тэмцээнд эмхтэй баг маань Испан, Япон, Египт гэд хэсэгт орсон. Ер нь бол бас нэлээд чангал харагдаж. Одоо ер нь эндээс цаашаа тэгээ зөөлх юм чиж юу ах хэрэгтэй тий. Тэгээд одоо үзэлцэл гарна тэгээд Олимпийн эрх авах одоо боломж бол хол харагдаж байгаа ч гэсэн мэдээж боломж байгаа. Тий. Ер нь Египт, Японд төртэй бол нөгөө юу 23 мөрөн дээр айгүй их таарч тоглолт өгч шүү дээ. За дараагийн тэмцээний хуварыг харъя. Эрэгтэй бол Брэзент хэсэг нөгөө тэргүүлж орж байгаа. Ди хэсгийг яа гэвэл Ази авар болсон гэдэг утгаараа ди хэсгийг тэргүүлж орж байгаа. Бэлэг Япон Поши улсуудтай. Бэлгийг бол нэг бас амаргүй бахаа нөгөө мэрэгжлийн багуудын сайнштай Антверп энтер гэдэг те. Тэр нь бол чанга Японд нөгөө сая дэлхийн аваргаар хожигдсон манах. Тэгээ Японоос хариугаа авах асуудал байгаа. Тэгээ Польш бол бас их том битэй юм лээ. Тэр нэг Европын. Тэгээ нэг самбарын тоглогч нь амар өндөр 2-10 тоочлоо нэг залуутай юм. Гэтэл манах ч өөрсдөө гэсэн нэг 10 барилтай тоглоод байгаа. Тэгэл одоо энэ жил бол эрэгтэй багийн хамгийн гол зорилго бол Олимпик ирэх авах шүү дээ. Тэгээ нөгөө сая өнгөрсөн 23 оны дэлхийн аваргаар Японоч манахыг хожичоод бүр өөлч мөлээд Монголыг түүгэнд анх удаа хожиж байгаа 3-3
ямар ч төвчний тийм Азийн аварга, Дэлхийн аварга төвчөнд анхудаа Монголыг олж боо сенсац болтой үлээ задлж байгаа. Японы телевизийн дагаж явж байгаа хэдний яриа мэрэ авсан. Тэгэхээр Монголыг очицсан гэх юм. За дараагийн тэмцээн бол Японы Уцуномиа болох хуваартай байгаа. Энэ тэмцээнд манай эрэгтэй баг би хэсэгт Франц, Япон, Египт дахиад Японтой. За эмэгтэй бол эмэгтэй энэ тэмцээнд оролцохгүй мэн тий. За тэгэд ер нь яг одоо 3-3-ын энэ сүүлийн олимпийн эрхийн тэмцээнүүд 3-3 шигшээ багийн хувьд холбооны хувьд бол их чухал болчиход байгаа. Нөгөө олимпийн тэмцээний өрсөлдөөн сайжраад бид нар чинь нэг олимпиад ямарсан эмэгтэй маань орцсон. Одоо араас нэг эрэгтэй орох гэж явж байгаа тэмцэн дэр нэлээд өндөр ач холбогдол өгөөд байгаа. Тэгээд сүүлийн энэ эрэгтэй орох тэмцээнд 4 сарын 12-наас 14-нд юм байна тий. Нидерланд, Азербайджан, Монгол, Чили гэх. За энэ бол гайгүй үсэг харагдаад байна шүү. Би энэ 3-3-ыг нэг дагаад мэдээлүүдээ нь харж байгаа үед энэ хэсэг бол гайгүй харагдаж байна. Латов дээ үгүй юм те. Энэ хэрэгтэй юу юм? Юу яах юм бэ? Эрхэн тэмцээнд болохоор авраг авсан багийн тэрхээ аваад явах юм ба шууд. Тэр нь ямар яаж явах? Аа энэ нөгөө юун дээр шалгуур дээр нь одоо ерөөсөө энэ тэмцээнүүдтэй финалтхал хэвээр байх лээ. Эсгээсээ гараад финалт чиж тэгжээч нөгөө дараагийн тэмцээнийх нь оноо нэг гэж бодогдлоо. Тэгээд манах ер нь бол төрүүлэх шаардлагатай. Эрхэн тэмцээн гэхлээр шууд энэ нөгөө төрүүлэх юм бол шууд эрхээ авах шууд ингэж орох байх гэж бодоод байгаа. А оноо цуглуулах нь болохоор нөгөө нэг юунууд нөгөө одоо мэрэгжлийн багууд. Гэхдээ тэр чинь нөгөө улсынхаа оноог бас цуглуулдаг яваад байгаа шүү дээ. Энд дээрээ бас ирэх одоо ирэх 3 сар 3-ийн улирлын World Tour буюу хамгийн өндөр зэрэглэлийн тэмцээнийг Монгол улс бас төхөө байгуулахаар болсон. Тийм нөгөө өмнө Улаанбаатар Challenger гэж болдог гэсэн тэмцээн чинь Улаанбаатар World Masters болсон. Зэрэглэл ахаад Challenger-аас оноо өндөр болсон тийм манад ирдэг багууд нь ч одоо том багууд нь муушууч 3-3 тэмцээнүүд ороод шүү дээ. Тийм бид дангаж яасан 3-3 ямар байсан? 3-3 ер нь жоохон хэцүү юм билээ. Жоохон тийм контакттай тэгээд бас нэг шүүлт мүлтэн ч гэсэн жоохон өөр. Тэгээд ер нь жоохон хүчний болцсон нэг тийм надаа миний хувьд бол жоохон 3-3 арай тоглохгүй юм шиг байна. Тийм гэж би зөвхөн хувьда бодсон. Мэдээж яг зориод яах юм бол бас боломж олдсон байгаль юм шиг харагдчихэл байх. Нөгөө төхөө явж байгаа тэмцээнүүдийг бол ер нь үзчихэж байгаа юм. Тийм байга үзчихэж байгаа. Үзэл тэгээд ер нь яа хэвээ манай амар ачаалтаа байндаа гэж бодогдохгүй эсвэл ер нь энэ талаас нь иймэрхүү юм дээр яадаг бол ер нь яг тамирчныхаа нүдээр юу гэж харж байгаа юм. Ер нь бол нэг ингээд бас л адилхан л хөлөрж байгаа юм чи тээ. Яа сайн энийг хийгээчтэй гэж дэмжэл нэг тамирхүү байдлаар байгаа штэ. Аа бид зөвхөн тамирчид гэлтгүү бас ер нь одоо энэ 3-3-ийн бас клубүүд ч одоо манайх үлгүүд ч дээ ороо гэдэг 3-3-ийн багтай 2 баг байгаа шүү дээ. Нэг нь дундгол, нэг нь манайх ч юм Бронкс ингээд 2 баг байна. Тэгэл дээрэс нь ингээд багууд ороо 3-3-ийн клубүүд. Энэ яг зорилго нь одоо юу гэдэг өрсөлдөх гээд байгаа даа биш. Энд чинь нөгөө нэг аль болох олон багууд болоод олон тамирчин ч тоглоод тэгэд тэр тоглогчдын сайн оноо аваад ингэх юм бол нэ олимпийн онод бол Монголынхоо багт хэрэг болох зорилготой. Одоо чинь би одоо 3-3 тоглолоо гэхэд Олимпиад явах гээд би энэ ч тоглоод байгаа юм биш байхгүй тийм бас тэднийхээ хадоороос нь дэмжиж туслаад өгье гэсэн зорилготой. Манай Бронкс манай хүлгүүд бол клуб нь ер нь бас нэг зорилго чиглэл нь темирхүү зорилготой. Манай клуб ич одоо бүх юм удирдах байгаа золбоо гэж тийм золбооч нь бол яаж Монголынхаа багийг сайн пүүршлэх үү, яаж монголчууд Монголынхаа сагсыг сайн дэмжих үү, тэр утгаараа ч гэсэн манай энэ дасаалж байгаа ч бас олон жилийн гэрээтэй тэгээ хүүхдээ актем ажиллаж байгаа ийм их юмнууд байгаа. Тэгэхээр хүүхдүүд яг ингээд сагс руугаа гэсэн чиглэлтэй зорилготой уул нь яг ингээд яжлаад байгаа хөөе манай клубийн хувьд. Тэгээд манайх дархан хоёрын адил төстэй талууд нь яг байгаад байгаа хөөе. Дархан хүүхдийн тий сагс мөнгөө бодоод байгаа хөөе. Бусдаар бол өхөн хатан заавал бид нар амжилт гаргана. Юу ч ямар юугаар ч худалдаж аваад амжилт гаргана гэх юм бол бас нэг өөр асуудал болох байх гэж л зүгээр харагдаад байна. Тэгэхээр ижил төстэй тал ихтэй хоёр тамирчин өнөөдөр нэвтрүүлэхдээ авчирсан байна. Түрүүн бид нар ярьсан илүү залуу тамирчидтэй манай хоёр тамирчид одоо та хоёр манаас одоо Ахмад гэхин чайшээ туршлагатай тамирчид болсон. Тэрнээс гадна импорт легонор тоглогчид, гадаа тоглогчид Монголд одоо сүүлийн жилүүдэд маш хэр ирдэг боллоо. Бид нэртэй бас хамтарч тоглох талбай дээр эсрэг баг болоо тоглох ямар хугаа байна. Ямбаяр хасуй. Залуу тоглогчдоос гадна одоо энэ жил та чи бас өмнө нь гар дээр хамт авраг авч исэн Smooth дээ тий. Jarvis Summers-тэй нэг баг эргээд тоглох ямар байна? Оо гоё байлгүйхан чи би энэнийхээ юу хийдэг яадаг мэднэ. Тэрэл дээр асуух. Бараг та холбогдож авчирсан уу гоё юу? Гүү гүү. Тэ манай ижлээ
авчирсан баха холбогдоод тий. И нэвтрүүлгийн эхний дугаар дээр утган жаргал тасгалжуулагч ярьжсэн энэ жилийн өрсөлдөөн одоо чухал зүйл бол мэдээж гадаад тоглогч хэнийг авчрах вэ гэдгээс маш их одоо шалтгаалнаа гэж хэлсэн. Яг одоо бид нарт харагдаж байгаа тоглогчид бол одоо одоогор багуудад гэрээтэй байна. Тийм, эцсийн байдлаар оролцох гадаа тоглогчид харагдаж байна. Одоо 72 плей-оффоос 72 цагийн өмнө гэхээр ирэх нэгдгээс плей-офф эхлэнэ. 28-наас эхлэнэ. Тэгэхээр 25 гэхэд эцсийн байдлаар буюу маргааш гэхэд эцсийн байдлаар нэрсээ өгцөн байх ёстой. Тэгээ эндээс нэг юм харагдаж байгаа. Шүтэс Шаркст тоглож байгаа. Кендарис Хамилтон буцаад Эрдэнэт Майнерсаас плей-оффт оролцоно гэсэн мэдээлэл. Багаас олж байгаа юм байна. Тийм. Эхлээд бол Дархан Юнайтед ирсэн шүү дээ, тий? Тийм, манад ирсэн. Тэгээд олцно уу? Тийм, тэгээд тийсрээ явлаа. Тэгээд тийсээс зүгээр одоо уурхаж штруу болж байгаа юм шүү, тий? Одоо ингээд хэдүүлээ ингээд яг дотоодхон саксин гэж ярихаар би бас саксинд нэг 10 жил орчим ажиллачлаа. Тэгээд одоо нэг ийм арай нэг өөрчлөгдсөн дүр зураг харагдаад байна шүү. Өмнө нэг тоглогч ирээд багууд одоо биш байна гэвэл шууд явж дүгэс юм бол одоо дотроо солицоо 8 гэдэг тэр тоглогчид ингээд өөр багуудад боломж олдоод Монголд ингээд байх нөхцөл нь бүрдсэн. Энэ жилээс нэг арай өөр болж байна. Дээрээс нь одоо та хоёр хоёлаа олон лиг оноор тоглогчдод тоглолоо. Жил ирэх тусам энэ ирж байгаа тоглогчдын ур чадрын хувьд арай илүү төвшний тамирчид ирдэг болоод байна уу? Та хамгийн сайн мэдэн дээ. Ер нь яаж анзаар гэж чинь тийм хүн байна уу? Юу гэж бодож байна маша? Тэгээ яах вэ? Мэдээж эн чинь нөгөө нэг юу гадаг гэж байгаа юм чам. Лигийн чанарыг тий. Тий. Чамд бизнес арай жоохон бас. Тий. Тэгээ дээрэс нь одоо хамгийн муудаа хамгийн зүгээр ингэнээр бодоход лигийн авраг авал чинь шагналын сан нь бас нэг дүр төөр болсон юм тий. А хоёрдугаар дэх юм бол одоо юу яадаг гэсэн өмнө нь. Би ингэ нөгөө нэг 23 Storms гээд ингэ бана баг ус тэгэл би ингээд легонор хайдаг. Тэгэл арфтад байхад легонор хайдаг. Легонорт өөрөө холбогдож мал. Та чинь баг менежер эсвэл. Тийм, биш баг тоглогч менежер зэнэ чийдэг. Тэгэл тэнгууч нь ингээд яг үндэ ингээд азаа үздэг байхгүй юу? Ингээд тоглогч нар байдаг. Одоо энэ тийм тоглож байгаа тоглогч нар ингээд хайлайтсууд үзэж байгаа л. Тэнгуутаа шууд тоглогч шуугаа бичээл те. За ингээд би Монголоос холбогдож байна. Одоо манай бүр том бол нэг яг хэлээд байгаа байхгүй юу? I am from Mongolia. Одоо ингээд зарим тоглогч нар л биш цаа. Тэ? Hello, hi bro. I am from Mongolia. Гэхдээ бүх тоглогч руу баг ингээд очицсан байдаг, тэ? Нэг адилхан мессеж явуулсан. Тэ, адилхан мессеж явуулсан. Тэгэнгүй тэрнээс зарим нь хариу ирэн, тэ? Зарим нь хариу ирэхгүй. Тэгэнгүй тал тоглогчтойгоо яриад тэгэл агент магад гэл ингээд цааш өргөлөх гэсэн таахгүй, тэ? Тэгэнгүй тахаа өмнө нь ингээд яг тиймэрхүү маягаар тоглогч хайж байгаа л ингээд, тэ? Тоглолт моглолт энэ үзэж байгаа л ингээд бичнэ. Тэгэл бичэнгууд мэдээж зарим нь уншиж байгаа. Уншиж байгаа нөхдүүд нь болохоор хаа нэг нь Монгол гэнгүүт Монголын лиг гэж ямар нэг ийм лиг байна гэнгүүт. Аа за за Монгол явахгүй гэл. Тэгэл агентаар нь бүгдэл ингэнгүүт аа энэ тоглогч нар оо энэ зүгээр юм шүү дээ энтэй гэл гэнгүүт. Аа наа чи Монгол явахгүй гэл. Уу ягаад ингэж байгаа гэдэг гэнгүүт Монголын лигийн төвшин мөшин. Тэгээд дээрэс нь юу яана? Ийм нөө жижиг лигүүд рүү яваад тоглолцохоор дараагийнхаа лиг тоглох гэхлээр нөө севэнд нь орчин. Тэгээд севэнд нь орчин гуут аа чи өмнө юм Одоо чи бид нар өөрсдөө яг тэрийг тэгдэг байхгүй тий. Наанг харжгаад мяалыг тоглож байсан. Заалын харангуут ингээд заал нь үзэгч зүгээр үзэгчгүй юм хаан. Энгийн заал малтай. Тэгэл тэр бичлэгийг үзэж байгаа. Тэр мэдэхгүй сайн мууг нь мэдэхгүй. Үзэж байгаа. Энэ заал нь амар ната болов. Шууд ингээд алхасаар ингээд явж байгаа байхгүй тий. Тэгэл ингээд тиймэрхүү процесс их болдог байсан учраас ерөнхийдөө бас тэг одоо нэг үе бодох юм бол одоо Монголын лигийн тоглогч лигон импорт тоглогч нарын цалин өндөр болсон юм. Аа тэгээ дээрэс нь Монголын лигийн нэр хүнд нь яг үндэ айгуу сайн өссөн. Яагаад тэрийг өссөн бэ гэдгийг мэдэж байгаа гэхэлэр одоо тоглогч нартай холбоодоод бичингүүт аа би Монголыг сонссон сонсон. Манай тэр найз тоглож байгаа моглож байгаа. Тэ би Монголыг сонирхож чинь Монголын лиг одоо ийм гоё болж байгаа, ингэж байгаа, тэгж байгаа гэсэн мэсэн гэдэг. Тэгээ пибагийн албашны тэмцээнүүд ороод ихлэ Монголын шигшээ бас тийм танигдаад ихлэх ч өөр чинь шигшээ нь бас ингэж тоглож байгаа юм байна. Гэтэж бас нөө бүс нутгтаа гол мессеж болчиход байгаа байхгүй. Тэгээд одоо бид нар чинь хятадын гэртээ хүлээж аав, Японы гэртээ хүлээж аав, дагаад хүчнөө бас анхаарал наашиг ирэх гэдэг нь шүү дээ. Эндээс бас юу ойлгосон ойлгож ийн гэхээр нөгөө үзэгчэд ямар чухал юм бэ те. Тэр заалан зорж очиод үзэж байгаа үзэгчдээс бас их юм шалтгаалж ийн үзэгчэд лигийн ха нэр хүндийг бас өргөж байгаа нэг шалтгаан болдгоо гэдэг тийм байх тийм байх. Манай үзэгч шиг гоё үздэг болсон шүү дээ. Гоё хувцас, хамгийн гоё хувцас өмсөв. Юу ч аринад стори хийх гэж ирдэг болсон шүү дээ. Тоглолт үзэхээсээ илүүтэйгээр тийм. Тэр чинь данс камерт орох гэдэг. Тэр чинь ингээд бод сошиал камерт орох гэдэг. Сошиал платформудаар тэр чинь ингээд бас их түгээ, тэр чинь бас их хүмүүст мэдээлэл хүргэдэг байх. Тэгээд саяхан нэг баг оны өмнө шүү дээ нөгөө KPL-ийн скаутууд ирсэн
манай тоглож байгаа тоглогч дээр скаутинг хийгээ явж байгаа гэдэг чинь бүс нутгатаа бас манай л их чинь ингээд танигтаад ирж байгаа нь өөрөө бас гол юм болоод байгаа юм л да. Тэгэхээр Легионуудын төвшин бол яалт ч хөсөж гин мэдээж багуудын нөгөө санхүүгийн боломж лигийн шагналын сан зохион байгуулалтыг дагаад өсөж гин гэдэг чинь ингээд бид нар хөгжлийнхэн дараагийн шатанда удаан ч гэсэн яваа л байх тийм удаан ч гэсэн бид нар яваа л юм баярхаа хувьд бас Smooth-тэй дахиад тоглоход одоо ямар байна ур чадрын явдч гэдэг юм уу одоо өөрчлөлт гарсан уу оо гарсан Smooth чин анх танд ирэх чинь торонхой байсан байхгүй юу тэгээд ирсэн чинь сая амар бахиулцсан ирсэн байхгүй юу нармар зэрэг юм уу тарга юм уу бак сусарцсан тийм нэгэн сусарцсан тэгээд яасан гэсэн байхад хөмөр үргэсэн гэх тийм сүүл нөгөө танд ирээд төрүүлээд явдгийг би бол маш сайн мэдэж байна хэдүүлээ нөгөө баяр эдтрийн тэмдэглэлээ явж байхад чинь их дуртай байсан шүү дээ тийм Монголд боломж олдвол дахиж ирэж ирнэ гэж баяртай явжсан залуу. Тэгээд одоо яг нэм баярын одоо чиний тэр үед 5 жилийн өмнө 6 жилийн өмнө авраг авчсан нэм баяр одоо дархын юнайтед тоглож байгаа нэм баяр бол шал өөр юм үүрэгтэй тоглогч болсон байх гэж би анзаараад байгаа байхгүй. Илүү чи бэлтгэл дээр залуучтайгаа чи илүү үлгэр дуурай ил болох хэвээр хувцаслах өрөөнд бусад үед одоо сэлгэн санд сууж явахдаа ч гэсэн чи тэр залуучуудад нэг харж ингээд үлгэр жишээ авах. Чиний нэг үг магадгүй зарим тохиолдолд тасалж өгч хэлж байгаа үгнээс ч илүү тэдэрт ойр тусах болов уу гэж хараад байхгүй. Тэгэхээр эн бүхэн жоохон нам суулгаад байна үгүй тийм мэдрэмж төрчихөө тийм тэгээ би ч бас хаяа багийн ах шийж байгаагүй юм шүү дээ тэгээ нөгөө хууч монд орох хэрэгтэй жийсэн тэгээ сайн хийхдээ бас алдаа дүүтэл гаргаж байгаа юм шүү дээ коучтэй загнуулах юм бас зөндөө байна шингэхгүй байна тихгүй байна багаа ингэсэн тихстэй гэдэг манай Андрес коуч ч юм бол нилээ чанга шүү дээ тэгээ чам руу их хүчтэй чиглэж ирж байгаа тэр үгс нь нөгөө залуучуудад бас нэг тохоо өгдөг байгаа бах тий бас тэгж чамар дамжиж үгүй үгүй гэж яаж байгаа бах дайруулж бас яаж байгаа бах тэгэхээр чи бол тийм ээ миний буруулгыг тахна. Тэгвэл Европ коучдын зорилго нь хамгийн гол зорилго нь мэрэгчлэл болох гэдэг. Яг зөв. Яг багийн ахлагч ч гэсэн тогтолцоотой тавьж байгаа шаардлага яг хийдэг ажилчин бол яг заавал мэрэгчлийн үнийг яг ажил байх хэрэгтэй гэдгийг л хийгээд байгаа. Хамгийн гол тийг заримдаа нөгөө бид нар ч яг бид нар ч нөгөө тийм биш шүү дээ. Төвдөө үлдэж авах гэдэг асуудал. Ажилтай бас нэг төрлийн юм чинь заримдаа ойлгох энэ төрлийн асуудлууд бас нэлээд гарч ирнэ. Гэтэл ямар ч нэгэд ойлголцоод үргэлжлүүл явахаас өөр ямар ч сонголт байхгүй. Гэтэл одоо энэ бүх процесс болж яваад одоо дахиад 2-3 жилийн дараа Монголын сакс арай өөр төвчөнд гарна. Тэр үед бид нар одоо тамирчид ялангуяа хамгийн их оролцож байгаа та хэд маань эргээ харахад нэр манай саксыг тэр үеэс хойш нь өөр болсон шүү. Би өөр болсон шүү. Бид нар өөр болсон шүү гэж яг ингэж ярих үе нь одоо яг яваад байгаа гэж би хувьд тэгж хараад байгаа хэрэг. Энэ бол маш гоё түүхийн хамгийн гоё үдээр явж байгаа бид нар. Сонирхолтой асуулт асуу. Монголд тоглож байсан болон одоо тоглож байгаа хамгийн гоё лигоноор хэмээ одоо тоглолтын хувьд, ур чадрын хувьд, би авч явж байгаа байдлын хувьд та хоёрын бодлоор. Ямар хэсэг? Минийх тэр нөгөө төв урхс төржсэн нөгөө Джонс юм байна. Аа тэр бол тас хайсан да. Миний хараа бол тэр. Тэр төв урхцын тэр хоёр легонер ер нь хойлогоо юу гэсэн. Риж Санву Комоче гэдэг. Өндөр нь. Тэ өндөр нь мангар атлетик мангар тийм юу та. Аа тэгээд Крис Джонс ч угаасаа яг ялч бол ур чадвартай. Тэ одоо угаасаа хамгийн амжилттай явж байгаа нь Крис Джонс шүү дээ. Монгол ирж ирснүүдээс тэ. Тэ Евролигт байгаа Айсвил Лионс баг гарааны бол боч болсон тоглолттой. Өмнө нь Анадолу Эфс дэс борцсон байсан. Тэгээд тэр чин бүр түүхэн манай нөөник бас ч зөө авчирсан шүү дээ Крис Джонс чинь. Крис Джонс чинь NAI гэдэг чинь Division 3 болч хувраг. Тэх бах. Тэрний MVP болоод тэгээд Монгол 1500-2000 доллар ирдэжсэн тоглож байгаа байхгүй тий. Тэгээд Монгол тоглоод 1 жил тоглоод тэгээд цаашаа ингэж яваад одоо Евролигийн гарааны холбогч болсон гэдэг чинь баг улирлын цалин 1 сая евро мөрөөс дээшээ болчихж байгаа байхгүй тий. Тэгэхээр тэр бас яг ингээд карьерийн хувьд ч гэсэн амар хамгийн өндөр өсөлт тэ байгаа. Яг тоглолтын арга барил байрлах одоо Крис Джонс. Надаа бас тэр нэг жижиг тоглогч нар ихгүй. Тэр Энтони Джонс, Рэмбо. Тэр бол бас. Одоо лигт байгаа тоглогчдоос тэгвэл хамгийн юм хэцүү ур чадвар өндөртэй эсрэг баг болж өрсөлдөгч байхад хамгийн хэцүү юм хүчрэг лиг оноо хим байна. Тачтай. Миний хараа бол хасвилгуудын юу нөө төв сүүлсэн юм уу? Тэ ямар ч илүү юм байхгүй хийх юм хайдаг. Мангар бертэй. Манай нэг бол Легонор Сэм хүртэл хэлсэн шүү дээ. Энэс амар бертэй юу юм аа? Төв юм аа. Би хэлэх юм байх гэдэг шүү. Би бүр намайг ядраасан гэж хэлдэг байна. Тэгэхээр хамгийн юу нь эдний тэр юм болоо гэж манайх бол бодсон. Мембар яг байрал дээр адилхан байрал дээр тоглоод байгаа болохоор хэлчихлээ дээ. Мөш яхт бол хинч биш ээ нөө. За одоо нэг юм сүртэй. Таны хаа байцлаа гэж. Таны одоо легонеруудаас харшилтай гэдэг яриа яваадах юм. Мөш үү. Мөш ба легонерууд гэдэг одоо тийм юу урд гарцсан. Би бол гарцсан.
Төрөжл яг юу боллоо? Эдгээр юм нэг дэлгэрэнгүй юу болсон юм? Тэр намын даалгавар байсан нь юу байсан? Тэр дэлгэрэнгүй нэг сайн ярьж амжаагүй. Гэхдээ тэр чинь ямар ч намын даалгавар байгаагүй юм аа. Тэр хэлсэн үг мөг нь юм байсан юм уу? Тэгээд яг бүтээр trash talk хийгээд. Тэгээд нөхрийн trash talk нь жоохон нөө хязгаараас сумд авчихгүй. Би ч нөхрийг ямар ч тэр нөгөө нэг яг зэрэг эн мэнэр хэлээгүй байхгүй. Тэгэнгүүт нөхөр жоохон сумд аваад. Яг тэр нь дөө дайрын дээр давсал болчихж байгаа юм л да. Тэгээд би нөгөө яг үндэ нөгөө тэр чинь стрессцэн явж исэн бохоггүй ягаад тэгэхээр зүг хэл орсон тест аа манайх нөгөө нэг юу яжсэн эхний агаас дуусаад манайх 4 оноо илүүчлүүд дуусаад тэгээ манайх хувьцаал хөрөнд ингээд яг үйл ойлголцол баг дээр болохгүй тэгээ тэр ингээд стрессцэн ингээд явж байгаа тэгээ тэр нөгөө тиймэрхүү болчгоор ч тоглолт ингээд алдчихж байгаа бохоггүй тэгэнгүүт манай тэр чин баг 15 6 баг 20 оноо бач доор нь орцсон ажигтад явсан. Тэр яг цуврал эхлэхэд угаасаа манах нэг жоохон тийм дотоод уур амьсгал жоохон таагүй байсан. Гэхдээ манах ч нөгөө нэг гард юу байгаа хэвгүй. Гард миний сонссноор би одоо сайн мэдгүй. Гард ямар ч байсан манай стоун дээр нөгөө нэг фиба юу ч байхгүй. Аа фиба пул дээр гомдол гарсан. Тийм гомдол гарсан. Тэгэнгუთа манах гардын сүлийн тоглолтын дээр стоун тоглоагүй. Тэгээ металлын эхний хоёр тоглолтын дээр стоун тоглоагүй байхгүй. Тэгэнгუთа металлын эхний хоёр тоглолт чинь манай нэг оноор хожигдсон бохоггүй. Тэгсэн. Тэр биш. Тий, эхний тоглолтын дээр манайх эхний агаас дуусаад баг 20 оноор хожиж явж байгаад тэгээ бас нэг жоохон буруу шийдвэрүүд гарган гуутаа баригтаад нэг оноор хожигдоод тэгээд нэг дөрөвдүгээр үед нь нэгдүгээр тоглолтын дөрөвдүгээр үед нь бүхэн талбаа пресмэрээс авч байгаад би яг шилбэнийхээ ярийн болчлол өшгөлөөдээ. Тэгээд шилбэнгээ авдаа би хоёр дахь тоглолтод оролцоогүй. Тэгээд гурав дахь тоглолтод стоун битэр хоёлоо оролцоод металлыг нэг 20 30 оноор оншчдаг бохоггүй. Тэгээ за одоо асуудалгүй жинкэн гэсэн явж исэн чинь дөрөвд тоглолтонд нэг тийм жоох уур амьсгал. Тал биш гард үстэй. Метал метал. Эхний шат. Тий. Эхний шатаа дууссаны дараа. Тэгэнгუთа тэр нөгөө гардын гартаа тоглоход тоглоог нөгөө асуудал үүссэн стоуны чинь асуудал нь метал дээр шийд гэдэггүй явчих жоох байхгүй. Зү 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 зү. Тэгэнгუთа эхний хоёр тоглолтонд тоглоог. Тэгээд манайхаа хав зүгээр яг миний өөрийнхөө бодож байснаар бол бас нэг гард чинь жоох бас нэлийн хүнд өрсөлдөгч байсан гэж харж исэн зүгээр. Тэгэнгუთа арай гайгүй цуврал байх ёстой байсан гэж би зөв хувьдаа бодож байсан. Яг тэр басж байгаа юм биш. Илүү нэм ба хандчих юм бол боломж байна л гэж харж байсан. Тэгээ тэр цувралаа алдсан нэг тиймэрхүү байдал үүсээд 3-1 болчихж байгаа байхгүй юу. Тэгээл тэр стрессэндээ очиод жоох стрессцээ явж байгаа л тэгээл лакта угаасаа цуврал гэснээс хойш лакта өөр угаасаа жин трэш ток хийгээл би блакиг өдөөд лакт намаг өдөөл ингээл явж лээсэн тэгээд. Яг нэг тиймэрхүү юм болоод тэгээд бас арайч чуд цохилцч нь мөхөлдсөн гэж бодоагүй байсан шүү дээ. Би чинь нэг цохоогүй би зүгээр ингээд тохоодсон чинь намайг түг түг гэж зогчтой байсан. Ухсраа цохилт ороод тээ. Тий, тэгээд байжсэн чинь аа бас нэг аххуу бас нэг тэр металлын нэг ах менежер гэсэн баха нэг ах. Тэр ах орж ирээ талбай дунд руу орж ирчихэв. Тий, тэр намайг чинь барыг юу. Тэгээд хаамаагүй тийм хүн орж ирээ сагсны биш хүн орж ирээ ингээм ярьж байгаа чинь контролч таар. Тэр үнэ цохоо оногдсон үгүй. Тэр үн гарч ирэнгуута намайг юу юу ч гинэ баг яачдаг ичдэг. Тэгээ нөхцөл байдлыг хамгаалагчд гартаа авсан. Тэгээд ингээд бие барих бах те. Тэгээд тэрний дараа та амир зэмлүүлсэн үү? Хэр Тэгээд угаасаа яах вэ? Тэр чин бүхэн эргэл яг 3-1 болчихж байгаа. Тэгээд манайх чин хяналтаа алдчихж байгаа те. Тэгээд тэрний дараа яг за угаас надаас одоо тийм болсон гэдгийг угаас өөрөө хүлэн зөвшөөрч байгаа юм чаа. Тэгэл залбирал байжсэн тоглолт. Би чинь манайх чинь тэгээ дараа дуусна чи. Би ч үгүй намайг чинь 3 тоглолт бандцсан хөөх. Тэгээд уусаа тоглож чадаагүй. Тийм, тэгэн гоц манайх дараагийн тоглолтыг авчиж байгаа. 3-2 болчиж байгаа. Тэгэл 6-р тоглолтын дээр залбирал за. Энийг авчих юм бол 7-р тоглолт дээр бат тэгэл боддоо байжсэн чи. Тэгээ баг. Тэгээ нөө мох гараа ухлаа. Тий. Тэгээд тоглолт бүр ихэнтдээ зурагтай. Тэгээд бүр амар хурцсан. Юу болсныг нэг ямар ч сайсан сонслоо. Мэдээж Блэк та хоёроос уулзсан баг гэж найдаж байна. Ингээд нэвтрүүлгийн энэ хэсэг төр завсарлах болно. Би дараагийн хэсгээр үнсний дэлхийн сонирхолтой тоглолтууд, улирлын 7 хоногийн шилдэгүүдийн талаар ярилцах болно. Ингээд төр завсарлаад эргээд болцгаая.
Нэвтрүүлэгт эргэ тавтай морил үзэгчтэй Hope Notes-ийн хамтран ажиллагчаар үндэсний дээдлийн албан ёсны шараар Singur brand ажиллаж байна. Энэ хэсэгтээ бид өнгөрсөн 7 хоногт болсон сонирхолтой тоглолтуудын талаар ярилцсан. Энэ бол мэдээж бид түрүүн дурдсан 17 хасын үлгүүдийн эмхтэй цуврал байгаа. За цувралыг 12 тэг гэж хэлсэн. Энэ бол мэдээж хүснэгтийн нэгдүгээр байраар гарч явсан. Ингээд тоглолтуудыг хэл дааж үзэж байна. Амар сайн үзэж байна. Үзэж байгаа тийм. Амар сайн үзэж байна. Тэгэхээр уучлаарай гэх шиг амбок уучлаарай. Энэ ерөөс 10 тэг ингэж үнэлээгүй байсан. 10 таста үнэхээр сайн тоглож байгаа. Тийм. Одоо хүмүүсийн хүлээлтийг давсан хүн тийм байсан тийм. Тэгэхээр хасын үлгүүд бас туршлагатай шилдэг одоо ростер шилдэг баг гэдэг батлаа цувралыг 2-2 болгож тэтгүүлсэн тоглолт. Би одоо энэ тоглолт 7 тоглолт үзэх байх гэж одоо бид нар ч нөгөө телевизийн нөгөө шууд амжилттай багаараа бас таамагудаа өгдөг. Ордод дотор бас юм явлаг. Тэрэн дээр би бол 7 тоглолт үзэх байх гэж таамаг өгчөд байгаа. 5-т нь маргааш байх хөртэйгаа. Би л зөвөр энэ тоглолт юу байх л байна. За одоо 5-т тоглолт авсан л дуус. Энэ тоглолт тоглолт. Тэр зүүн үед илүү болчихдаг шүү дээ, тий? Тийм. Тэгээд ер нь яг одоо ингээд зөвөр яг хөдөлгөөдөө хөвд ингээд тоглолтын яг үзэхэр шийдвэр гарах хүн яг нөө хамаагүй арай дэндүү хамаагүй шийдвэр гарах нэг л хүнтэй болчиход байгаа юм. Тэр тоглогч чинь тэгээд нэг бол аварна. Нэг бол тэгээд бүр ба юуч байхгүй байх тий. Яг энд тоглолтын дээр бас харагдсан. Тэгээд яг хаа 10-т дээр бол арай туршлах байна. Тий, тий. Тэгээд тэр тунглах гэсэн баха энэ одоо энэ охин сайн оноо авч энэ хүүг танаас гараад ирв. Энд чинь бас цагаан хаан шав штэй. Түгэн үү. Энэ охин бүр ч үнээр ингээд бүр анхаар нүд татаад байгаа юм. Наанаас ийм хүүхд гараад ирв. Өстө хараг хүүхд. Их зоригтой. Энэ хоёр хойчлийн одоо бол энэ тоглолт дээр бас их сайн тоглоно лээ. За дараагийн тоглолт бол эрэгтэй тоглолт өчигдөр орой болсон гард металлын тоглолт байсан. Өснөгтийг тэргүүлэгч өрсөлдөв байсан. Тэр тоглолтыг үзсэн үү та хоёр? Үз үз. Аль нь хожно гэж бодож байв? Металл хожно гэж бодчихсон. Эмхтэй финалт гээд одоо нөгөөдөлд нь Амазонс гарч ирэх нь баг энэ 90%-тай болчих шиг болоо 3 тэг гэдэг зурлаа тэргүүлж байгаа юм аа. Тэгээд энэ хоёрын аль нь ч гарсан эмхтэй финал бас сонирхолтой болох байхаа гэсэн эмгэлэлттэй байна. Тэгээд ер нь яг тэр нэг хоёр өөр үеийн тулаан гэдэгтээ ер нь санал нийлэх үү. 10-т нь арай ихчнэр байна. Өлгүүд арай залуухан байна уу? Бараг ойролцоо багш. Ойролцоо юу? Sorry, sorry. За sorry, sorry Chemco 2 л авах бус. За зулаа байгаа юм байна те. А тийм байна юм уу. Тэ нэг үе өөр үе арай нэг өөр үе юм байна. Тийм байна. Таяа томлог гэж. Тийм байна, тийм байна. Би зүгээр тэгэхээр миний таамаг хүлгүүд 7 тоглолт байхгүй. Тэгээ би ингээд ойрхон ойрхон өдрүүдэд ачаалтаа тоглож байгаа цуврал урт явах тусам үлгүүдийн боломж нэмэгдэх байх гэж би тэгж бодож таамаг өгсөн. А зүгээр яг одоо 10 хэрэв энэ тоглолтыг авсан байсан бол цуврал 5 тоглолтод дуусчих болов гэдэг. Яг энэ тоглолтыг өчтөр үзээ суучихтай тэгээ бодож байгаа юм. За өнөөдөр л 10-т хочиж байгаа бол цуврал тэгээ дараагийн тоглолтод дуусчих. Одоо авч чадахгүй бол харин асуудал жоохон сонирх юм байна. Тэр ер нь зүгээр энэ хоёр чинь аль нэг нь 3 дараалж юм уу 4 дараалж очих гэдэг аюул хэцүү хоёр байна. Процесс нь угаасаа яг хөлгүүд чинь урттай очих гол бүтэн талбай нь өдөж байгаа юм. Тэгэл хүлгүүд бол энийг мэдээж ростронч гэсэн гайгүй солигтой тоглоход боломжтой. Аравт ч тэгэл манай үеийнхэн ч бас жоох ингээд нүдүүлэл ирж байгаа суугаар тэгээд жоох харагдчихлээ тэ. За металл гай түрүүний тэрглийн дуурцсан тоглолт тань одоо эхэлж байна. Ер нь одоо ингээд өчигдөр оройноос гэлтгүй ер нь энэ шинэ 7 хоног эхлээл өдөр болгоны шууд амжилтын тэр хамгийн сүүлийн тоглолт ерөөсөө яг хамгийн үзэгчдийн хүлээж байгаа тоглолт болчиход байгаа байхгүй тэ. Тэгээд өчигдөр Бойд хоёрын ордноос Степ Аренагаас хотын төв рүү төгжирч явах та тэргэл бүтээр энэ доголтыг уцаараа үзлээ. Тэгээд гадны хүмүүс бол эхлэх хэвээр байна. Үнэхээр доголтыг үнэхээр сайн эхлүүлсэн. Төлөвлөгөөнүүд үнэхээр гоё хэрэгжээд эхлэв. Гард ер нь ажиллаад байхад ерөөсөө том төвлөлтүүд дээр яг л төсгөл хийж чадахгүй. Эхлээл сайн тавиад байгаа тийм. Тэгээд өчтөд жижиг боогийн энэ удирлал авга гаранд гарсан хараагүй байсан. Өчтөр гаранд гарлаа. Тэгэл яг идэг юм ал хийж ийн гэл бас их зузаан бүрлэгтэй аваад байна шээ гард юм шигтэй. Нэг энэ Helms энэ айгүй атлетик айгүй гоё тоглолт өгч байлаа шүү. Надад тийм сэрсэн. Хамгаалт мангалт мангар сайтай. Өндөр жижиггүй хамгаална. Жижиг чинь бүхэн талбай ингэж мгаж хамгаална. Айгүй тайч гоё тоглолт өгч санагдсан шүү. Гардууд Divo Josephic явуулаад шинэ лиг онроо. Тэр харин зүгээр миний хувьд бол нэг сонин гинти юм шиг байсан шүү. Надад би тэр залууг тоглолтонд нэх гоё зөгцөөд ингэж харагдсан байхгүй юу?
магадгүй одоо нэг султал байсан л багтаа тэгээд манай тоглогчийг түрүүний нүрэг легонерууд дээр манай тоглогчийг хаанаас мэдээд тэнд оролцсон байсан бэ? Тамхины цэгээс. Йоо, манай тоглогч нэр мэрийг зурагтай нэг ингээд оролцсон юм гэж ерөөсөө байхгүй. Би ч яг өөрөөсөө хүртэл нууж байгаа шүү дээ. Бидэнд мэдээлэл авдаг сувгууд бие. Бид нэр бол хэвлэл мэдээлэл юм. Энэ Сила гэдэг энэ апплайнд байна. Металлын хоёр легонер бас энэ жил жигт хоёрын зам нормал үстэй тийм их гоё тийм одоо илүү тод юмгүй яг нөгөө багийнхан тоглож байгаа 10 харилдаа зөгцсөн хоёр залуу харагдаад байгаа байхгүй юу томдод үзэхээр тэгэхээр легонер сонгож байгаа сонголт тэр багийн арийн албаныхаа ажлаа маш сайн хийсэн байна гэж ойлгож болох бах тийм одоо утгахгүй ингээд лиг маань гоё болох тусам нэг гоё юу байгаа шүү дээ одоо мөрөөдлөх юм уу зүгээр энэ ганц миний мөрөөдлөж шүүх Монголд лиг өдөр тэгтэх юм 2-7 хоног юу try out юу зарладаг тэнд тавьчд өөрсдөө зарлаад байгаа жирэ манай баг үүнд скаутинг хийгээд авдаг тийм бас ийм гоё нөхцөл бас үүсэх бах утгагүй солонгос болонгос бол багууд нь тэнд чинь Америктэ нөгөө агенттай хэлээд драйвд бэлдээ байж байгаа бид очиж үзэж өгч тийм тэр шиг одоо бид нар эндээ оптим тим юу зарлж бас болно тийм энэ тоглолтод бас хоёр легонороос гадна ууган баяр цэлмэг тэр маш сайн тоглосон цэлмэг бол энэ шинэ багт ирснээс хойш бас нэг тим өр нөлөөтэй тоглолтыг үзүүлж чадахгүйсэн Энэ тоглолтын дээр 15 оноо авсан мөлий. Тэгээ талбай дээр төдийлөн цэлмэг гарахгүй байсан шүү, тэ. Тэгээд 44 одоо яг бас их хой нөхцөлд таарсан боломж таарсан тоглолт болчихлоо. Тэгээд за уу маягийн үед тэгээд одоо наа дүүчин цэлмэгчээ өөрөө нэг жоохон эмоштэй юм. Ер нь ингээд бас нэг жоохон төлөрөх гэж удаж байгаа. Тэгээд жоохон гомд чин таалагдахгүй болол жоохон ингэ чин. Тэгээд надруу бас бичтэй наач. Аа яах вэ хаа яаж ийм гэж. Аада ахын до гадаад асаж үзсэн байна. Тэрнийхөө үгээр таагаар. Тэгэл тэл дээрээ хөөрөө л харуулчих. Тэгэл цаашаа явах боломжтой. Магадгүй бас цэлмэг плей-офт ашиглах гэж чич магадгүй шүү дээ. За, үргэлжлүүлээд Premier Sports Network-ийн зүгээс гаргасан 7 өдрийн шилдэгүүдтэй танилцъя. Шилдэг, тасгалжуулах, шилдэг тоглогчийг бид нэр зарлаж аа. За, энэ мэдээж цувралыг 2 тгээс 2-2 болгосон хасын үлгүүдийн тоглогч Цас Чимэг. Цас Чимэг яг өөрөө юм аягүй 10-хон тоглогч. Тэгтээ одоо өнгөрсөн үеэр энэ үеэрлээс бол яг хийх ёстой юм маш сайн хийдэг. Энэ цуврал average юм. Дундаж. Энэ 2 сүүл энэ лагт оролцсон 2 тоглогчийн дундаж тий. 48%-тай 3.5 самбар 12 оноо дундчилж байна. Тоцлогын үед бол сайн л байна шүү дээ. Тэгээд явт шүү дээ. Нэгд орж ирэхгүй байгаадсэн чинь сайн 7 хоногийн 2 тоглолт энэ гайгүй тоглосон. Өмнөх тоглолтууд дээр жоохон дарганг тоглолт шүү дээ. Тийм. Гэхдээ өнгөрсөн үеэрэл бол цас чимэг сайн тоглосон. За, тасгалжуулагчаар бол мэдээж баяр цэг тасгалжуулагч 2 тоглолт авсан гэдэг. Манай коуч, манай серв коуч хамгийн дуртай таа байна да. 62 оноо гэдэг бол хамгийн байж болох зөв гэдэг ааш. Манайхыг 62-ыг л ахвал 67-оос доош л ахвал гэдэг. Яаж хийж байгаа л 67 хамгаалалт тий. Тэгэж чадах юм бол ямар ч бог манайх хожно. Дөрөв үедээ суурилсан байгаад тах шиг байна тий. За, шилдэг тоглогчоор ууган баяр өчигдрийн хожлийн бас гол нөлөө болсон ууган баяр энэ 7 өнөрт 56 өнөрт ч юу гэсэн үг вэ? Дөрөв тоглолтын дундаж юу? Урд тоглолт жижиг. Тий, жижиг тоглогч юу вэ? Амар өндөр өчигдрийн. Тэгээ бөмбөг таслан самбар. Самбар 5 орны тав шүү дээ. Дөрөв тоглолтын дундаж 13 оноо, 5.5 самбар, 1.8 бөмбөг таслалт, 2.5 ашигтай дамжуулалт. Тэгээд тоглооны үе 56.2. Дөрөв тоглолт хийсэн байна металл. Дөрөв тоглолт. Дөрөв тоглолт 56%. За, энэ хожлоо тарагдчихээн. За, ийм шилдэгүүд гарсан байна. Та хоёр санал нийлж байна уу? Бас. Оо, нийлгээ хаа. Тэгээд бас улирлын төгсгөл айгүй ачаалльтай байна харагдаж байгаа. Тэгээд дөрөв тоглолт хийцэн. Тэднээс бүгднээс нь хожил авсан 12 Метал ер нь хамгийн эвгүй өрсөлдөгч болох гээд байна уу? Ер нь тамирчдын тамхины цэгээр тамирчдын усны цэг дээр юу яаж байгаа вэ? Одоо хэлсэн шүү дээ. Одоо ч ингэгээд хүчгүй өрсөлдөгч гэж хэлж болохгүй болчихж байгаа шүү дээ. Одоо ч плей-офф болох гэж байна. Чангараад байна тийм. Одоо угаасаа тэгэл одоо ер нь хамгийн эвгүй байгаа нь бас Brothers шүү дээ. Brothers ч бас айгүй уучраа болсон байна. Тэгээд энэ Jalil Chip-ийг металаас аваад тийм айгүй ашигтай. Тийм. Тэгэл Brothers ч бас дээвүр байгаа багууд техник шатанд бас төвөн чинь бас хамгаалагд хэцүү доонууд үлгэр хэцүү тийм. Айгүй амаргүй. Тэгэл ер нь зүгээр яг ийм урт удирдалтай багийн спортод зөв үедээ баг нөгөө уучраа болоод яг нөгөө пик тоглолт нь гарах нь гэдэг их чухал тийм. Удирдлын тэр нь ихэнд байна уу, дунд байна уу, төгсөлд байна уу хамаагүй. Тэгэл яг тэр нэг авсан юм момент хадгалаад явчихдаг. Энэ бас эвгүй шүү сагс. Хэдүүлээ хүснэгтийн байрлалыг харцгаая. Маш сонирхолтой байрлал, өрөмж байгаа.
За метал ингээ нэгэрэ баг явахын тодорхой юм байлгүй дээ одоо. Тийм 5-6 дээр хүлгүүд бизон бол баттагцсан гэдэг. Тэгэд манайх ч бас 5-аас хүлэхгүй. Тийм. Тэгвэл а 4-өртөө таарна штэ 5-аар таарна штэ. За 4-өртөр одоо хүлгүүдтэй гардуу майнерс уу? Өөр эйпс майнерс хоёр лөө. Тийм. Тийм. Энэ хоёрыг чинь эйпс сожчих юм бол металлиха дээр гараг гарчих уу? Хорндоо ирсэн тоглолтын харьцаа нь ямар байгаа юм бол нэр тэр бас хөдөлж болох юм байна те. Тэгээ нэг нэг өгөө. Өнөөдөр Apes Miners гэж тоглоод тэгээд Apes Metal хоёр ч хоорондоо тоглоно шүү дээ. Тийм. Тэгээл яг шийд нэг хин дээр гарах. За, Дархан United Arft явж байгаа. Дархан United бас дэвшлэх боломж мэдээж байгаа. Тийм. Аа, байгаа. Хоёр тоглолт. Хоёр ажиллаа 15 бодлоо. Хоёр ажиллаа. Манай бодлостой хэд байгаа ч гэж. Хоёр ажилт 9. 2-0 шүү дээ. 9-15 бол. Танай хоёр юм уу? Өө. Бодлост хоёр ажигдсан бол тэгвэл гол нь одоо Дархан United нөө плей-иннийхэн архийг хадгалж үлдэхэд хожилууд нь л болж байгаа. Тэгээд одоо бид нэгээ өвсөнтэй гарч ийн эрхчил лигийн удирдал эхлээд яг одоо 8 баг ингээд зарлагдаад эрхчил чи 10 багтай явна гэж болов. 10. 10 та явна гэж эрхчлийн багууд тодорхойлоход тэр нь өөрөө одоо доогор өрсөлдөнд явж байгаа багуудын үнцэг гол нөгөө энэ удирдлын зорилт нь тэр болчихж байгаа шүү дээ. Тэр үзэсгэлэнс тэрийг ойлго. Заавал плей-оффт орол аврагдлын өрсөлдөгч бүх багийн төлөвлөгөө биш байхгүй тийм үү? Гэхдээ шашаатараа тийм. Тийм шашаатараа энэ чинь дараагийнхаа лигт орох эрхээ аавна гэдэг чинь өөрөө ингээд болчихо. Тэгээд гэт энэ одоо багууд энэ үйлрэлд ямар ч үсэн үзэгчдэд спорт сонирчдэд саг сонирчдэд бүгд өөрсдөө тодорхой хэмжээг таниулж чадцсан гэдэг нь өөрөө бас амжилт болчихж байгаа байхгүй тийм дараагийн ийм багууд байна. Тийм 9-р дугаар байранд орсон багууд маань Хөгшин лигийн тэрүүн 2 багтай плейний тоглолтын энэ тоглолтоос 2 дугаар сарын дундуур болсон. Плейний цорол болсон байсан шүү. Төрүүлж 2 болсон. Төрүүлж 2 байлаа цорол. Тийм плей-оффын офтой одоо зэрэгцээ. Улирал ихсэд нэг тоглолт дуулдчихсан. Дундуур тийм. Цорол болсон байл. Тэгэхээр бас тэнд бас гоё өрсөлдөөн тоглолтуудаас явах гээд байна те. Аа дараагийн хүп нөөц хүртэл үндэсний дээдлийн 13 тоглолт явагдана. Энэ 7 өнөخت улирлын тоглолтууд явагдаад дуусна. За энд түрүүн яриад исэн тоглолтуудын хуваар харагдчихээн. Маргааш пүрүв гарагт хүлгүүд бизонтой тоглох юм байна. Ялууд Дархан United гээд бас чухал тоглолт хүлээж ин тээ. Хожил аваад плейнхаа эрхийг баталгаажуулна. Тэгээ тойрны тоглолтууд явагдах сүүлийн өдөр буюу энэ 7 хоногийн бямба гарагт 4 тоглолт та. За тэгэл тэр бямба гарагийн тоглолтууд яваал мо шүү. Манайх Miners тэр тоглолт яваал дуусахад тэгээд плей-оффын зураг. За тэрүүд гээд. Тэгээ бямба гарагийн тоглолт манайх Miners 2-ын тоглолт ер нь манайх бараг сонгох юм байна да. Тийм, тэгээ Miners талтай бас тоглох аа. Харагдчих юм. Бас харагд. Эхлээ хоногийн нэвтрүүлэг үрж яхад жинхэнэ плей-офф ихний тоглолтууд энэ төр явагдаад эхэлсэн. Жинхэнэ одоо тэгэл тулаа эхэлсэн байж хэн дэ. Аа. За, манай нэвтрүүлгийн цаг болсон байна. Өнөөдөр ирж маш сонирхолтой мэдээллийг хүргэж сонирхолтой түүхээс авалсан хоёр зочиндоо маш их баярлалаа. Мөн хамтран хөтлсөн төмрэхтэй баярлалаа үзэгчдээ. Ирэх 7 өнөخت бид бүхэн хөп нөөцөөрөө плей-офф эхэлж гисэн. Плей-оффын цувралын эхний тоглолтуудын дараах мэдээллийг та бүхэнд хүргэх болно. Ингээд өнөөдөр хамт байсан үзэгчдэд баярлалаа үзэгчдээ. Сайн хамраарай.